За энэ дөр нэг юм комент байна. 20 дөнгөж гарчява Монгол залуучууд юм шиг үлээ. Ойрохн сургууль нь байт юм уу? Яадгийн их олуулаа явна. За тэгээд шүн болгон эргэтэй эмхтэйгээр цугларч энэ цэцэрлэгт хүрээлэндэ архиуцгаадаг. Үнэхээр их химээ гаргана унтахыг аргагүй. За тэгээд тэр цэцэрлэгт хүрээлэнгийн суудалд тэрн бэлгийн харьцаанд орж байгааг нь хөтлө хитэд харж ийсэн. Тэгээ цагадад мэдгэтсэн чинь бэлгийн харьцаанд оруулахгүй тулд тэр сандал дээр нэг юм Цоос юм баха одоо бодвол бичснэр нь бодоход. Тэгэд 9 шидийн янз өрийн мууха мууха үтэл хийж байдаг. За тэгээ хог новшоо яг тэр чигээр нь энэ цэцэрлэгт хүрээлэнд үлтэйгээ яв чинь. Тэгээ хүн амт юу мэлэн год аягүй мууха харна өөдөөс нь цор цор гэдэг. Тэгээ энэ хаана вэ гэхлээр Масаан, Гуам, Идун гэдэг газар гинэ. Бүр дүүргийн хүрээлт biçцсэн байна. Every international money transferring business needs 3 things to succeed. They need to be fast. They need to be affordable. And most of all, they need to be secure. Which is why Sendly is offering you a fast, affordable, and most importantly, a secure solution for international money transfer. Sendly, borderless fintech. Даасай битгэнэл залбоо ТВ та бүхэндээ өнөөдрийн юмдыг хөргий. Тэгэхээр саяхан Монгол бүсгүй мэн Солонгост ажиллаа хийж яваа Солонгос цахирдаа зодуулсан юм бичлэг олон цацагдсныг та бүхэн мэдчихэе болох. Монголын мэдээ мэдээллийн Facebook пэйж хуудсууд бол дийлэнх нь энэ бичлэгийг тавьсан харагдчихсан. За тэгээ доор нь манай монголчуудын бичсэн сэтгэгдлийг хайлт харахад болуу солонгосчуудыг алан тасн тэгээ солонгосчуудыг ер нь дийлийнх нь муу хүмүүс байдаг юм шиг үнэхээр аамир аамир коментуудыг бичсэн байсан. Гэтэл өнөөдөр одоо энэ бичлэг, энэ хэргийн талаар солонгосын мэдээ мэдээллийн сайтууд нь сурвалжлаад ихэлээ. Энэ YouTube суугаадарын тавигдад ихэлээ. Faceplace-ийн YouTube суугаата байршуулсан энэ сурвалжлагын дор солонгос хүмүүсийн бичсэн сэтгэгдэл нь өнгөрсөн сэтгэл өвдөгч байна. Тэгэхээр багы 190% манай монголчуудыг бол муулсан байна. Манай монголчууд солонгос хүмүүст ийм муу нэртэд болцсон байх таа гэх сэтгэлийг бол өөрийн ирэхгүй төрүүлэхэр комментуудыг бол бичсэн байна. Тэгэхээр би та бүхэндээ энэ ху комментуудыг уншч өгөх болно. За гэтэл өнөөдөр бас одоо яг 30 минутын өмнө солонгосын JTBC гэх телевизийн Sagong Panjang гэх а, мэдээ мэдээллийн одоо ийм нэвтрүүлэг байдаг маш их олон хүн үздэг. Тэгэхээр энэ нэвтрүүлгээр нь бас аа яг энэ хэргээний талаар ярилцж байна. Тэгээ би дүнгийн эхлүүлээд орчихлоо. Одоо яг бүгдээрээ хамт сонсч үзцгээе. Энэ хүмүүс юу гэж ярих нь нөө. Таб хүн бичлэгийг нь үзлээ. Энэ бичлэг интернетэр их цацагдсан гэж сонслоо. Тийм ээ. Монгол эмэгтэй солонгос эргэтэй заамдулж байгаа бичлэг олон нийтийн сүлжээгээр цацагдсан. Өнгөрсөн 14-нд Кёнги дөргийн агуулхад нэгэн ихтэй, эмхтэйг заамдаж газар тунгаас байгаа нь бичлэг дээрээс харагдана. Ихтэй цэвлэгээний ажилт яхлагч Солонгос хүн заамдуулж байгаа эмхтэйг цэвлэгээний ажил хийхээр ирсэн Монгол хүн байсан. Өнгөрсөн 7 хоногт энэ хүү бичлэгийг Монголын мэдээ сувгууд Солонгос хүн Монгол хүний зодсон гэж цацна тухайн улсын иргэдийн бухимдлыг төрүүлжээ. Яагаад яагаад ийм асуудал үссэн юм бэ? Эхлээд нэг талын хүний өгсөн мэдээлэл гэдгийг дурддахн зүг байх бичлэг хийсэн Монгол эмхтний мэдүүлгийг сонсоод үзвэл бид Солонгос хэлээр ярьдагтай адил монголчууд бас монголоор ярин шүү дээ. Тэгвэл хоорондоо ярихад нь монголоор ярихыг нь зөвшөөрөх байдал амарч байхад нь монголоор яриулахгүй байсан. Яг л шоронд байгаа юм шиг санагдсан. Түүгээр зохсохгүй Солонгос ахлагч заамдж авсан амьсхаа боогдоод үхэнгийн алдсан гэж Монгол эмхтээ мэдүүлэг өгсөн ойлголо тэгвэл энэ хэргийн чекпойнт юу вэ гэдгийг бүгдээ хамт харцгаая хоёр талын мэдүүлэг өөр өөр байна гэж ойлгож болох уу тийм ээ нөгөө талын мэдүүлэг өөр шууд цодоогүй солонгос эргэтэй ахлагчаас гадна солонгос эмгэтэй ахлагч ажилтан бас тэнд байсан тэр эмгэтэ бичлэг хийсэн эмгэтээс юм асуусан гин Тэгсэн нөгөө талаас их муухай ха хариулт өгсөн гин юу гэсэн гээд нэрийг нь асуусан нэр мэдэж яах гээ маргаашнаас гарч ирэхгүй гэж муухайгаар хэлснээс болоод маргалдаж эхэлсэн. Энийн юу хэлж байна вэ гэхэр зүгээр цодоогүй өөрсдөө эхэлсэн учраас асуудал үүссэн гэж байгаа. Тэгэхээр бичлэг хийж байсан Монгол эмэгтэйд чиний гэд нэр хин гэдэг юм гээд асуусан нэр мэдэж яах гээ маргаашнаас гарч ирэхгүй гэд уурлсан юм байна. Өөртөө эхэлж өдсөн гэсэн байр цауртай байгаа юм байна тийм үү? Зодсон гээд байгаа солонгос ахлагч Гэвч тэглэгээд хүч хэрглэж болохгүй биз дээ тийм ээ? Гэвч хоёр өөр мэдүүлэг өгөөд байгаа хоорондоо зөрдөлдсөн байх магадлалтай. Ахлагч мэдүүлэгтээ хоолой өдөж байгаа шүлөө өдөш шидсэн. Маргалдаан эхлээд өөрө нүүрэнд цохилсан гэж ярьж байгаа цохиулаад од гялалцаж байгаа мэт манарсан их өвдсөн гэж хэлсэн сүлд харсэн шүдэн цуурч гсэн байсан гин энэ бол харагдахаар баримт болж байгаа юм шалтгаантай харилцсан зодолсон гэж мэдүүлэг өгсөн байгаа шүдэн цуурч гсэн байсан гинэ тэгвэл бүр солонго сахлагч эхтээ бас их эх том хохирлыг авчээ Хацрыг энэ цохой шүдэн цурчихсан байна гэдэг маш хүчтэй цохисон болж таарна. Гараа атгаж байгаад цохиж байж шүдэн цурна. Ямартайч хүн цохиснол бол хүн зодсон хэрэгээр шалгагдана. Үнэхээр тэгж хүчтэй цохисон бол харилтсан зодсон гэж харж болно. Цагдаагийн байгууллагас ББ инээ харилтсан хохроосон гэж авч үзээд хоёр талд хойлонд нь хойлоги хариуцлага хүлээлгэх байх гэж харж байна. Паг өмгөөлөгчөө хэрэг одоо ямар байдлаа яваа. Бүрдэн байцагчийн хэлсэнчлэн зодонд өөрийгөө хамгаалах гэж оролцсон гэж өмөрх шалтгаан байхгүй модлцсан шалтгаан сидлий хинт урулж гаргасан шалгах байх хоёула зодтолдож байгаа төрх सीसीटीवी камерат бичгдсэн байсан цагдаагийн байгууллагас ихлэж солонгос ахлах чиг дуудаж байцалт авсан гэтэл सीसीटीवी камерыг шүүгээд үдсэн хоёула зодтолдож байгаа төрх бичгдсэн байгаа хоёр талд биби нэ харилцсан цогсон уучнаас дараагийн 7 хоногт монгол эмэгтэйг дуудаж байцаалт тавна гэж мэдэгдсэн Маргалдах сэтглийг хин төрүүлж ихлүүлсэн шалхах байх. Гэхдээ хүч хэрэглэж яагаад ч болохгүй шүү дээ. Хоорондоо зодтолсон хэрэг болж дуусах магадлал өндөр байна. Энэ хэрэгвээ хоорондоо зодтолсон хэрэг юм бол Монгол хүн болохоор хэргийг ингэж шийдэж байгаа юм бол огт байхгүй манай улсын хүмүүсч гэсэн хоорондоо заанталцаж авсан л бол харилцсан зодолдсон болдог шүү дээ. Буруугаар битгий ойлгосоо гэж хурц бай. Тiin болохоор хамгийн түрүүнд солонгос сахлахчдыг дуудаж байцаалт авсан. Цагтаа дуудлага өгсөн хүн зодуулсан гэсэн мэдүүлгийг өгсөн учраас солонгос сахлахчаас маш нарийн байцаалтыг авсан. Байцаалт авч байх явцт CCTV камерыг шалгаад үзсэн. Монгол эмгтэйч гэсэн цохиж байгаа төр хилэрсэн байна. Энэ бол миний хувийн бодол гадаадаас ирж ажиллаж байгаа хүмүүс солонгосын соёл ойлгохгүй зүйл зөндөө байгаа. Тэгвэл багийн ахлагч энэ зүгээр миний бодшоо. Гадаад да ажилтнаа тайвшруулсан бол уурлаж байгаа тесэрнэ гэдэг тэр хэмжээгээрээ тесэж байсан гisүүг. Иймэрхүү асуудал гарсан тохиолдолд аль аль нь бибийнэ ойлгох хэцээг Имэрхүү асуудлыг бас өөрөнтсөөс харж үзвэл цагаачлын аль байх хэрэгтэй гэж хэлэд байгаанын ажил эрхлэх хүмүүсийг бид авчраад ирсэн ажилчдын аюулгүй байдал ажлын байрыг бид хангаж өгөх хэрэгтэй гэдэг үгийг давхар хэлмээр байна. Таг өмгөөлөгч бас нэг асуудал байна. Монголын мэдээллийн сувгуудаар монгол хүн солонго сүнд цохиулсан байна гэж мэдээлэл цацсан байна. Тэр харин санаа зовж байгаа асуудал болоод байгаа. Хэрэг юунаас болж үүссэн хим буруутайг шалгаад гараад ирэх нь тодорхой. Гэхдээ энэ улс хоорондын асуудал болж хуурх магадaltaа баг асуудал болоод байх шиг байна. Энэ бичлэг хаа сайгууява болтой. Солонгос ахлахч Монгол эмэгтэй ажилтнаа цогсон. Энэ бичлэг сошиалар цацагдаад Монголд байгаа Солонгосын элчин сайдын яамнаас Монголд байгаа Солонгосын ард иргэддээ болгоомжтой байхыг анхааруулсан мессеж явуулсан. Тонисратэн Солонгос багын Монголын элчин сайдын яамнаас бас энэ хэргийг сайн шалгаж өгөөрэй гэж хүссэн. Солонгос хүн Монголд очиход та нар бидний зодсон гэдээ асуудал үүсэхээ санаа зовж байна. Энэ зөвхөн хоёр хүний асуудал биш, уулс хоорондын асуудал болж хойрх магадaltaй учраас Монголд байгаа Солонгос иргэдэд анхааруулсан мессеж явуулсан. Гэхдээ харамсалтай байна. Энэ хэрэг сайн шийдэгдээсэй гэж хүсэж байна. За, ja, ийм бичлэг байна. Аа тэгэхээр энэ хүү ярианаас нь бол сонсоход та бүхэн ч ихсэн баг ойлгож байгаа бах те энэ зөвхөн манай Монгол аа бүсгүй зодуулсан хэрэг биш ер нь хоорондоо зоддсон хэрэг болох магадлал өндөр байна гэж сая өмгөөлөгч аа хэлжээ Тэгэхээр аа Яг тэр yeah, битдрийн үдсэн тэр бичлэгээс гадна тэр цэвлэгэжсэн газар нь бол CCTV бол байсан болж таарч ин тийм үрдэн байцагч нар дахин дахин дуудаад CCTV-г нь шалгаж үдсэн гэж ярьж байгааг бодоход тэгэхээр тэр CCTV-н дээр нь зөвхөн тэр солонгос хүн одоо яг тэр бичлэгнүүд гарч байгаа шиг одоо Монгол эмэгтэйгийн хүзүүнээс нь багалзууртаагүй өмнө бас одоо хоолтол бибинд руугаа авч ицсэн гэх ярьж байгаа. За тэгээ бас нөө солонгос хүмүүс чахуулсан гэд ярьжин тий. Темир хүү бичлэгүүд нь байгаа болоод бас мэдэн мэдээллийн сувгуудаар нь ингэж их ихтэй ярьж байгаа байх гэж боджин. За тэгвэл яг одоо би та бүхэндээ солонгосын үндэсний телевиз KBS-ийн мэдээний сувгаар гарсан сурвалжийг орчуулж хүргэе. Аа 22 цагийн өмнө тавигдсан байна. 190 мянган хүн үзсэн байна. Тэгэхээр а 1400 хүн одоогийн байдлаар сэтгэлдээ үлдээсэн байна. Тэгэхээр энэ сэтгэлдлүүд дээр нь бас юу гэж бичсэн байна. Манай монголчууд, солонгосчууд юу гэж хэлсэн байна. Тa бүхэндээ бас орчуулж Хүргэе. Олон улсын мөнгөний гойлхойг хамгийн хурдан бөгөөд найдвартай хамгийн баг шимтгэлтэйгээр хийх боломжтой. Мүнтоо гадаадаас их орондөө өөрийн нэрээр орон суудаа зээлээр авах, онлаййн дэлгүүрээс худалдан авалт хийх, сайн дурын нийгмийн даатгала төлөх зэрэг үйлчилгээг авах боломжтой. Sentinel application-ыг ашиглан Америк, Австрали, Япон, Европын 27 улсуудаас жүрдө 10 минутын дотор гүйцгээх боломжтой боллоо. Sentinel боломжийг Таны гарт саяхан Монгол эмгэтэй Солонгос эххтэйд заамдулж байгаа бичлэг интернетээр цацагдсан. Монголын мэдээллийн сувгуудаар цацагдж маргаан дэгдсэний улмаас Солонгосын элчин сайдын яамнаас Монголд байгаа ард иргэдэд болгоомжтой байхыг анхааруулсан. Юу болсон бодит мэдээллийг сууха нүг сурвалжлагч сурвалжсан байна. Өнгөрсөн 14-нд Кёнги дүүргийн агуулхад нэгэн эххтэй эмгэтэйг заамдаж аваад газар тунгааж байгаа бичлэг цацагдсан. Захамдж байгаа эх хэвтийн цэвэрлэгээний байгууллагын ахлагч Солонгосын иргэн Эй Захамдлж байгаа эмхтний цэвэрлэгээний ажил хийхээр ирсэн Монгол эргэжлтэй Би гэх бүсгүй Өнгөрсөн 7 хоногт интернэт эргэн хүв бичлэг залцдагта Монголын мэдээллийн сувгуудаар Монгол хүнийг Солонгос хүнд зодсон байна гэж мэдээлснээр монголчуудын анхаарлыг татах болсон Нөхцөл байдлыг харгалзан Солонгосын элчин сайдын яамнаас Монголд байгаа хард иргэдтэй Болгоомжтой байгаарай гэсэн мессежийг явуулсан байна Монгол усгүй би болон бичлэг хийсэн С усгүй солонго сахлахч ажилтанд гомдтолтой байгаагаа илэрхийлж ийхүү шүүмжилж байна. Бидний амрах цаг байсан гэтэл Монголоор битгий ярьгээд ажлын цаг эхлээгүү байхад шоронд байгаа юм шиг санагдсан. Эй эхтэн талаас ажилласан мөнгийг нь өгөхгүй гэснээс болж маргаан үүсч өвгэр зохсохгүй зодсон гэсэн мэдүүлгийг өгчээ. Хоолоогаа болгоулаад хүн гээ алдсан үнхээр хэцүү байсан. Эй, ихтэйтэй хамт байсан ахлахч эмгтээ мэдүүлэг бас өөр байлаа. Бичлэг хийсэн сийгэх бүсгүйгээс нэрийг нь асуусан бүдүүлэг харцач өөртөө ихэлж маргаан үсгсэн гэсэн мэдүүлгийг өгчээ. Нэрийг нь асуусан нэр мэдэж яах гээв? Маргаашаас ирэхгүй цаа гэж хариулсан. Холойд хүү энэ маргаан болж Монгол эмгтээ өөдөс нь өдөснө эдэж байсан шөлөө цацаж зуурдаж байхтаа Монгол эмгтээ цохиулсан гэж мэдүүлэг өгчээ. Гэн зөхилээд мандрад явчихсан их хөвдсөн сүүлд харсан миний шүд цуурчсан байсан. Цагдаагийн байгууллагынхны солонгос А-ийн эрхтэй болон ажилтсыг дуудаж байцааж байгаа юм байна. Агуулахт байсан CCTV камерыг авч шалгаж үзээд хоёр тал харилцсан ББ-ийнэ бий цогсон гэдгийг баталгаажуулсан гэх мэдээллийг өглөө Солонгост байгаа Монголын элчин сайдын яамнаас хэргийн талаар мэдээлж байгаагаас гадна гадаа тарилцааны яамнаас цагтаагийн байцаалттын дагуу хэргийг өнэн зөвөөр шийдэж өгөхыг хүсжээ. БИБ-д өс санах хоёр улсын хооронд харилцаанд ямар нэгэн асуудал үүсэхгүй Монгол улсын иргэд хохирол амсахгүй байхын тулд гадаа тарилцааны яамнаас анхааран ажиллах болно. Цагтаагийн байгууллагаас дараа 7 өнөخت Монгол бүсгүйчүүдийг дуудаж байцаалт тавна гэдгээ мэдгдлээ. өөрө хэрэгин ийцэн байж хохирогчийн дур тоглоод суралцлага хүртэл өгцөн байхын чи зүгээр л гемт хэрэгтэн нутаг буцаа гэж битсэн бай. Манай улсын иргэд мэд хэрэгтэй. Солонгост амьдарч байгаа гадаад хүмүүсээс хамгийн их гемт хэрэг үйлдэлт хүмүүс бол монголчууд. Бид төр хятад хүмүүс их хүн амтай болохоор хятадуудыг их гемт хэрэг үйлдтэг гэж боддог. Гэтэл яг үнэндээ хамгийн баг хүн амтай мөртлөө хамгийн их гемт хэргийг үйлдтэг хүмүүс бол монголчуудаа гэж битсэн бай. Иймэрхүү байдлаар гарч ирэх юм бол монголчуудыг ажилд авахгүй байх хэрэгтэй. Манай улс Монголтay эвдэн наартай байхыг хичээдэг боловч энэ зурсан шугамд авч орж ирэх гээд ах юм бол давуулахгүй байх хэрэгтэй гэсэн утгатай комеди үлдээсэн байна. Энд дээр нэг хүү ингэж үтсэн байна. Метронд 2 Монгол эмэгтэй хоорондоо хитрхий чанга яриад яваад байсан. Хажууд нь байсан солонгос хэрэгтэй. Тa хоёр хоорондоо ярьч болно. Тэгтээ жоохон аяархан ярих боломжтой юу гэсэн тоосонц шинж байхгүй хоорондоо ярьсан хөвөрл байсан. За бас манай гэрийн хажууд эхтэй эмэгтэй Монгол 2 хосууд амьддаг. Тэгэд орой болгон үүрээр хитрхий чанга динду шоуганта байдаг. Тэгээ байрныхаа эзэнт хэлсэн чинь мана дүүрэхт алдартаа ихнэр нөхөр хоёо гэж хэлсэн. За энэ ихнэр нөхөр хоёр тэгээд байхгүй уснаар мана энэ дүүрэхт айгүй гоё чимеэгүү болсон. А усыг нь даагуул а усыг нь ууул, ёсыг нь даг гэж үг байдаг. А солонгос байгаа бол солонгосын хуулийг дагах нь зөв шүү дээ гэсэн сэтгэлдээ үлдээсэн байна. За, нүүрлэн шөлтөө айгаа авч хэдсэн бол зодуулхаа мэдээд шидсэн байлгүй дээ гэж бас хэлсэн байна. Нэг монгол хүн архиугаад Солонгос сүний ухаан мэдрэлийн алтталн зодсон хэрэг гарч байсан. Тэр үед энэ Солонгосд байгаа монголчуудад таанар болгоомжтойгаараа Солонгосчуудаас болгоомжлоороо гэж хэлж байсан юм уу анхааруулж байсан юм уу? зүгэл хараагад орхиноос монголчууд ямар амар хүмүүс вэ гэж битсэн бэ боддоор монгол хүмүүсийг анзаараад харах юм бол ажил хийж байгаа байдлыг хүнтэй харьцаж байгаа байдлыг харах юм бол солонгост удаан амьдарсан монголчуудаас бусад нь олоо айгуу хицүү харагддаг аа гэж битсэн юм. Тэгээ монголчуудтай хамт ажиллаж үдсэн үнэхээр мунхаг хүн хүндэтгэж мэдтгүү харилцааны соёлгүй яг л хятад хүмүүстэй адилхан аим шигтэй. Мэдээж бүгд тийм биш байх л та. Гэхдээ нэг жилийн турш монголчуудтай ажиллахдаа тэдний хийсэн баасыг энэ цэвэрлэг гэж бөө юм болж ясна одоо бодохоор бүр уур хүрч байна гэж хэлсэн байна. Монголчуудтай хамт ажиллаж үдсэн үнэхээр ах цахаа мэддэггүй бүдүүлэг хүн зодож болохгүй гэж хуйлд заасан байдаг боловч зодуулах шалтгаан байсан л байх гэж битсэн байна. За энэ дөр нэг хүн ингэж хэлсэн байна. So, хэдэн жилийн өмнө шиндүүрэмд үүрэх Пакюбу гэдэг газар би ажилладаг байсан. Тэнд монголчууд бүлгээрээ ажилладаг байсан. Тэгэ данда хувц суулгаалаад аваад явцдаг. Яртыус шидийн арга хэрглэж хувц суулгаалж явуу. Тэгэ дээшээ хэлэхээр аа монголчуудаа ер нь битгий хайрц наадулчин хутгтаа явж идэв болгоомжтой бай гэж хэлсэн гинэ. Тэгэ аа 9 шидийн хувцасаа гутал, янз бүрийн хулгаалаа дандаа интернетэд заардаг. Сүүлдээ бүр аргаа бараа цагтад мэдгдсэн цагта ирээд бас байцаалт хийсэн. Тэр үеэс хойш өн Монголчуудыг хараха болсон доо гэж бас нэг хүн бичсэн бай. Идэн жилийн өмнө 24 цагийн дэлгүүрт цагийн ажил хийдэг байсан, надада солигдож ажилтдаг байсан хүн Монгол сурагч байсан. Үнэхээр ажлаа хийдэггүй, дандаа ажлаа дутуу үлдээж, би мэдхгүй гэж хэлдэг. Ажил хийж байхдаа юу ч сэтгэлээрээ хийдгүй. Тэр үеэс хойш Монголчуудын талаарх бодол минь өөрчлөгдсөн гэж бичсэн бай. Монгол залуучууд эмхтэй хүн зоддож байгааг харсан хүргэлтийн ажилтан цагдаад мэддэгдэж баригдсан хэрэг юу болсон бэ? Энийг сурвалжж өгөөч гэсэн байд. Тэгэхээр энэ хэргийн талаар бичихсан уншиж гисэн. Дөнгөж сайхан болсон хэрэг юм блэ? Хар үүрээр дөнгөж 20 гарчява 3 Монгол залуу аа нэг Монгол эмэгтэйг бүр цус нучтээнь хэлтэн зоддсон хөөцэн явьжсэн гэж байгаа юм байна. 3 хүн ихтэй Монгол залуу, нэг Монгол эмэгтэй гэжтэй. Тэгэ тэрийг нь харсан хүргэлтийн Солонгосын нэг ажилтэн А цагтаа дуудчих тийрээ гурван монгол залууг барьж өгсөн хэрэг энэ мэдээгээр нь яваад байна. Хөрд өнгөж гарчява монгол залуучууд юм шиг үлээ. Ойрох нь сургууль нь байтх юм уу? Яахдгийн их олуулаа явна. За тэгээд шүн болгон эргeté имэгтэйгэрэ цугларч энэ аа цэцэрлэгт хүрээлэндэ архиуцгаадаг. Үнэхээр их химээ гаргана унтахыг аргагүй. За тэгээд тэр аа цэцэрлэгт хүрээлэнгийн суудалд тээрнэ бэлгийн харьцаанд орж байгааг нь хөтлөхитэд харж ийсэн. Тэгээ цагтаа мэдгдсэн чинь А бэлгийн харьцаанд оруулахгүй тул төр сандал дээр нэг юм зоос юм баха одоо бодвол бичснэр нь бодоход. Тэгээд 9 шидийн янз өрийн мууха мууха үтэл хийж байдаг. За тэгээ хог новшоо яг тэр чигээр нь энэ цэцэрлэгт хүрээлэнд үлттэйгээ яв чинь. Тэгээ хүн амт юу мэлэнгод аягүй мууха харна өөдөөс нь цор цор гэдэг. Тэгээ энэ хаа нвэ ихлээр масан гуам Идон гэдэг газрыг нэ. Бүр дүүргийн хүрэл битсэн байна. За тийм энэ комментүүдийг уншаад ах юм бол дуусахгүй юм байна. Энэ хүрэл нь уншаад орхи. Тэгээ та бүхэн ер нь юу гэж бодчихээн. Энэ солонгоччууд тэ юу гэдэг байгаа юм бэ гэж бодчихээн үү. Нэрэл мана монголчууд их та хэцүү хүмүүстэй гэсэн бодол төрж ийнү. Би бол энэ солонгоччуудыг оخت оргуузвол битсэн гэж бодохгүй бай. Солонгост байгаа мана монголчууд бол маш их хэрэгтүүхт орооцтолддаг. Архиудааг ахсам тавьдаг зотон зохион хээдэг хулгаан хэрэгт орооцлт нь Солонгос бараг цагаар 50000 60000 гаруй монголчууд ажиллаж сурч амьдрцгааж байгаа. Тэгээ хидгэн хүний хувьд ихчээсэн энэ харчаагүй үйлдэлээс болж бүх монголчууд нэр хүндээ алдчихжээ гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Солонгост байгаа монголчуудын орнд бүр ийм яри харт хөртл гарсан байдаг. Нэг монголтой газар ажиллавал нилээд хөрүүл болно. Хоёр монголтой газар ажиллавал хов жив тасрахгүй. Гурван монголтой газар ажиллавал гутлаач чирээд Монгол боцох вэ гэж ярьцгаадаг. Тэгэхээр би юу нэ Монгол залуучуудыг ингээ анзаараад байхад дийлэх юм биш лтэй зарим нэг залуучуудыг анзаараад байхад яа бастал. Ямар ханас юу ороод ирвэ гэвэр бүр амар их цантай. Оо их ерөөсө цэжээ хайлаал те хөлөө чирэйл хөмсгөө зангтай л юу минд ус байхгүй ерөөсө зүгээр л баг тэг юу хүрэ төрвэй гэмээр л амар сүртэй тийм бардам. Өдрөө них го энгийн л байцхай л даа тэхөө. Хүний өдөр сараад инээчтэйг, мэнэлчтэйг, ээлдэг хайрцтэйг ах цахаа гэд хүндлээ сурцсан. Яг н ийм залуучууд л хаа явсан газраа хүнд хүндлэгдэнүүх гэхээс ший тэр дээр үе нэ, нэг хүн рүү муухай харсан. Тэг хараал өрөөл урсгасан. Нэг тийм зодон цөхөйсөн тиймэрхүү залуучууд бол аль тийм модноос гарсан шүү. Тэгээ Монголчууд минь нэр хүндэл бодохгүй бол одоо нэг хатад хүмүүстэй зүйрлэдэт ихлээ. Ялангуяа энэ солонгос ага Монголчууд минь нэр хугарахаар я сугараа гэж үгээд тээ. Дэлхийн улс орнуудаас хамгийн соёлтой улсын арт иргэд аль улсын арт иргэд вэ гэвэл би бол шууд Японы улсын хүмүүсийг боддог, төсөөлдөг. Японы хүмүүс хаач явсан? Аль ч оронд амьдрсэн? Бие айгуу гоё зүв аваад явчихдаг хүмүүс байхгүй. Тэгээ манай Монголчууд ч гэсэн хаа явсан газраа бие цүү авч явах гэж хичээцгэж байгаарэ гэж хэлээд өнөөдрийнхөө хөвчлийг өндрлөө. За тэгвэл залбоо твитэ дараагийнхаа хөвчлөөр уулзтлаа. Төр баяртай.